Дараагийн мэдээ. Сүүлийн жилүүдэд хүүхдүүдийн дэлгэцийн хэрэглээ хэд нэмэгдснээр анхаарал төвлөрөл нь суларч улмаар сурлагын чанарт сөргөөр нөлөөлөх болсон талаар мэргэжилтнүүд анхаарууллаа. Тэр тусмаа TikTok, YouTube зэрэг сувгуудын богино хугацааны бичлэгүүдийг олон давтамжтай үздэг болсон нь хүүхдийн тархины үйл ажиллагаанд сөргөөр нөлөөлж аливаа үйл явц маш хурдцтай өрнөх ёстой гэсэн тохиог хүлээж авдаг байна. Үүнээс үүдэн бага насны хүүхдүүдийн аливаад хүлээцтэй хандах, энгийн зүйлсэд анхаарал төвлөрүүлэх чадварууд нь суларч байна. Богино хэмжээний бичлэг үзснээр хүүхдүүд ердийн хугацаанд хичээлээ хийх, ном унших, даалгавар гүйцэтгэх зэрэг суралцах үйл явцад нь бэрхшээл учирдаг талаар онцолж байна. Богино хугацаатай рилүүдийг аягүй үзэж байгаа тий. Тэгэхээр ийм богино хугацааны бичлэгүүд нь маш хурдан ийм анхаарал татхууз дуутай, дүрстэй, хурц өнгөтэй ч юм уу байж байгаа л гээл ямар нэгэн эхлэл, өрнөл, төгсгөл гэсэн яг нэг тийм нэвтрүүлгийн ч гэдэг юм уу контентын ийм агуулга байхгүйгээр ингээл нэг үзэгдэл гараал ингээл дуусчдаг. Тэгэл тэрийн дараагийнхаа үзэгдэл рүү дахиад ингээ орох буюу ингээ маш их юм скролдох байдлаар ингээ хүүхдүүд тэр юмыг үзэж байгаа. Яг үзэж байгаа зүйлээсээ утга, агуулга, танин мэдхүүд хэрэгтэй мэдээлэл бол авч чадахгүй болчиход байгаа гэсэн үг. Тэгэхээр тарих ядгүй гэхэлэр хий дэмийн үйл ажиллагаанд маш их хэмжээний энергийг зарцуулдаг. Дээрээс нь тухайн хүүхд маань тэр зүйлийг л хараад богино хугацаанд ингээл эхэллээ дуслаа буюу тархины маань үйл ажиллагаа нь аливаа нэг үйл явц маш хурдцтай өрнөх ёстой гэсэн юм дадалтай болоод тархи маань тийм туршилтаа олчихин гэсэн үг. Хүүхдүүдийн дэлгэцийн хэрэглээ COVID-19 цар тахлын үеэс хойш эрс нэмэгдсэн байна. Хэдийгээр танхимаар хичээллэж, хичээлийн шаардлагаар утас компьютер ашиглах нь багассан ч дэлгэцийн хэрэглээ нь буурахгүй байгаамаа. Улмаар хүүхдийн сурлагын төвшин буурахад хүрэж байгаа гэлээ. 5-6 настай хүүхдийн хувьд бол анхаарал төвлөрөлтийг 5-10 минут гэж авч үздэг байсан. Харин ковидын үед хүүхдүүд гэртээ байж зурагт цахим хэрэглээг илүү их ашигласнаас болж анхаарал төвлөрөлт нь тухайн хугацаанаас арай жоохон багассан гэж ажиглагдж байгаа. За энэ хугацаанд хүүхдийг ер нь анхаарал төвлөрөлт багасснаас болж хичээл ойлгох ойлголт түүнээс үүдээд сурлагын төвшин муудах асуудал маш их гарч байна. Мэргэжилтнүүдийн хэлж байгаагаар дэлгэцийн хэрэглээ нь хэтэрхэн зөвхөн сурах үйл явцад бус сэтгэл зүй, нойр болон биеийн өсөлт хөгжилтөд сөргөөр нөлөөлдөг байна. Мөн дэлгэцийн хэрэглээ нь эцэгхийн оролцоотой шууд хамааралтай. Тиймээс эцэг их хүүхдийнхээ дэлгэцийн хэрэглээг багасгах зорилгоор хүүхдтэйгээ илүү амьд харилцаа үүсгэх, чөлөө цагийг илүү бүтээлчээр өнгөрүүлэхэд чиглүүлэх шаардлагатай хэлсэн юм. Одоо нэгдүгээр ангийн хүүхд маань өдөрт 3-аас дээш цаг одоо компьютер үзэх ч юм уу гар утас ширтэж байгаа бол одоо сургалтын амжилт гаргахад ер нь бол хэцүү. Тийм учраас энэ цахимын хэрэглээг ер нь бол багасгах шаардлагатай. Тэг эцэг эхчүүдэд зөвлөдөг зүйл бол сургуульд нь хөргөж өгөх авахтаа машинд их дэлгэц хэрэглүүлээд байдаг тийм ээ. Тэгэхээр энэ үйл явцаа бид нар яриагаар солих их боломжтой. Тухайлбал эргэн тойрноо ажиглан харах энэ байшин чи өмнө нь цэнхэр өнгөтэйсэн чи одоо нохоо өнгөтэй болчих тийм ээ гэд ингээд орчин хүрээлэн байгаагаа хүүхд ажиглаад ирэхээр тарих илүү одоо нөгөө олон талаасаа олон мэдрэлээс өдөөгдөж ажилтдаг учраас хүүхдэд илүү одоо сэтгэн бодох чадвар эрүү бүтээмжтэй байх талд нь нөлөөтэй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр нэгээс доош насны хүүхдүүдэд огт үзүүлэхгүй байх. Түүнээс дээш насны хүүхдийн дэлгэц үзэх хугацааг хязгаарлахыг зөвлөдөг. Харин манай улсын мэргэжилтнүүдийн зөвлөж байгаагаар тэгээс 2 хүртэлх насны хүүхдэд дэлгэц огт үзүүлэхгүй байх. 2-6 насныханд хоногт 60 минут, 6-13 насны хүүхдэд хоногт 60-аас 90 минутын хугацаанд дэлгэц үзүүлж болохыг зөвлөж байна.